Өглөөний мэнд санаа. Өглөөний мэнд. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Чи сайхан амарсан уу? Ажил төр сайн. Тэжгээрээс ажлаа гээл жимээ гээл яаж штэ. Бак болчихжээ. Чи юу юу? Би харин дөрвөлжин ээлтэй ашиглаж үзэх гээ. Танайх дөрвөлжин ээлтэй нэвтрүүлсэн гэсэн шүү дээ. Тэгээ чамаас хэдэн мэдээлэл авдаг юм уу гээл явж байна. Хурд нь хэр вэ? Оо, хурд нь аймар гоё болчихсон. Хуучин 3G-тэй бол харьцуулах юм шиг шүү. Ер нь тэгээд 3G-ээс ямар ялгаатай вэ? Ер нь бол хамгийн гол өөрчлөгдсөн нь бол хурд. Манайс хэрэглэж 3G-ээс 10-аас 20 дахин хурдан болсон гэж бод доо. Ингээл интернетээс ямар нэг бичлэг үзэх юм татахад бол ямар ч гацалт саад үүсэхгүй. Саг саг гээл явж байна. Тэгээ сүлжээнд холбогдохын тулд ямар ямар шалгуур байгаа юм бол? Чи 4G ашиглахын тулд ерөөсөө чамд хоёр л шалгуур байгаа. Нэгдүгээрт чи 4G орсон бүсэд байж байх шаардлагатай. А хоёрдугаарт чиний хэрэглэж байгаа утас чинь 4G-г дэмждэг байх болчихж байгаа байхгүй юу? Сүлжээний хамар хүрээ хаагуур байгаа юм бол? Одоогийн байдлаар бол манайх Улаанбаатар, Далан задгад, Цогцоцын, Дархан Эрдэнэ гэсэн газруудаар орсон. Тэр чи эдгээр газруудаар явхад бол 4G ямар ч саадгүй гэсэн үг шүү. Cool. За. Найз нь жоох яараад байна. Чи тэгээ үргэлжлүүлээд манайхнаас асуучих тий. За. Тэгээ баярлалаа. За баяр. Өглөөний мэнд маг. Өглөөний мэнд. Сайхан амарсан уу? Сайн. Юу гэж? Өмгүүд ажил төр сайн уу? Оо сайн. Чиний сайн. Сайн сайн. Би харин 4G ээлтэй авах гал мэдээлэл цуглуулад явж байна. Сая санаагаас жоох мэдээлэл авлаа л да. Тэгээд хэзээнээс орон нутгуудаар нэвтрэх юм бол? Ерөнхийдөө сая эхний ээлжинд томоохон дөрвөн томоохон хотууд бол орчихсон. Одоо бүх сум суурь сүлжээний одоо газарт орчих юм. Тэгээд 4G ээлтэй ямар ямар утаснууд дээр дэмжиж байгаа вэ? 2015 оны 6 сараас хойш үйлдвэрлэгдсэн одоо утасууд ухаалаг утасууд бол бүгд дэмжинэ. Гэхдээ 6 iPhone 6 6s-д одоогоор бол орохгүй байгаа. Гэхдээ тун удахгүй одоо нэвтрүүлэхээр ажиллаж байна да. Миний утас 4G LTE дэмждэг яаж мэдэх вэ? Чи 14 23 руу одоо утас гэж бичээд өөрийнхөө утсыг 4G LTE дэмждэг эсэхийг бол мэдэх боломжтой. Яаж тохиргоо хийх юм? Тохиргоо нь бас мангар амархан. Бас 14 23 руугаа set гэж бичээд одоо өөрийн утасныхаа тохиргоог бас авчих боломжтой. Хөгшин тийшээ хурал орлоо. Чи бас манай хүмүүсээс асууж байна. Тэгээд. Өглөөний төгсөө. Өглөөний. Сайхан амарсан уу? Ажилтай юм. Ажилтай л явж байна. 4G LTE хэрэглэж үзэх гээд танай дээс мэдээлэл цуглуулаад явж байна. Чи надад үнийх нь талаар тайлбарлаж өгөөч. 3G-тэй адилхан үнэтэй байгаа шүү дээ. Тэгэхээр илүүдлэх шаардлага гэсэн үг шүү дээ. Тийм үү? Ер нь хэр их дата зарцуулж байна? Төлбөр их гарч байна уу? За тэгээд ер нь яг хөө чиний хэрэглээнээс шууд шалтгаална л та. 4G LTE-ийн хурд өндөр болохоор чи одоо хэрвээ их одоо ашиглаад байх юм бол дата чинь л жоохон хурдан дуусна. Тэрнээс үнийн хувьд бол өндөр гарахгүй. Гэхдээ удахгүй манай 400% бонус гэлчихлээр гайгүй дээ тэр чинь. Манай доод талын дөрвөн давхрын VIP онгоц маань. Тэгвэл уг нь тэндээс дэлгэрэнгүй мэдээлэл авчих юм бол хэмжиж л дээ. Нээрээ тэр мартсан SIM-ээ солих шаардлагатай. Ер нь ингэдийн 4G LTE-г USIM карт дэмждэг. Тэгэхээр чиний карт чинь заавал одоо USIM байх ёстой. Тэгээ чи 14 23 руу SIM гэсэн мессеж явуулчих юм бол чиний SIM-ний чинь төрөл мессежээр хүрээд ирнэ. Тэгээд USIM карттай бол чиний утас чинь шууд 4G LTE дэмжинэ. Биш бол чи айл нэг салбар дээр очиод зүгээр SIM картаа солиулаад явчих болно гэсэн. За, өөр юу? Өөр юм үү дээ. За бай. Өглөөний дамуу. Ой, сайн уу? Өглөөний мэнд, сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Би харин 4G LTE-д орж үзэх гээд танай эдээс мэдээлэл цуглуулаад явж байна. Тэгээд сайн манай найз 4G LTE-тэй болсон байхгүй. Аа за. Тэгсэн чинь сүлжээний тэмдэглэгээ 4G биш 3G аль эсвэл ээж гэж харагдаад байна. Энэ ямар учиртай юм бол? Одоохондоо 2G болон 3G сүлжээний дуудлага хүлээж авч байгаа болохоор тэгж харагдах нь хэвийн үзэгдэлтэй ер нь бол тэгээд дуудлага хийгээд дуусангуут буцаад 4G LTE болчихно. Тэгэхээр санаа зоволтгүй. Хэрвээ миний утас 4G LTE дэмждэг бол яах вэ? 4G LTE дэмждэггүй бол манай салбаруудаас LTE дэмждэг Wi-Fi router худалдаж авах боломжтой. Лаптопоос 4G LTE хурдыг мэдрэх боломжтой. Өө тийм, худалдаж авсан роутерээр л орчин шүү дээ. Давуу тал нь юу юм бол? Илүү хурдан, илүү ухаалаг, илүү үр дүнтэй шийдэл юм уу да. Чи 4G-г ямар нэгэн юмтай зүйрлээч. За, миний бодлоор Ferrari ер нь бол. Нээрээ чи хөө мэдсэн үү? 400% бонус удахгүй зарлагдаж байгаа. Хоёр дээр нэмэх нь 400% тэнцүү 10 ГБ гэсэн шүү дээ. За, амжилт хүсье. Bye. За bye. Шүүн хэвлээ. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Ажил сайн уу? Сайн, чи сайн уу? Сайн сайн. Би харин 4G LTE авах гээд мэдээлэл цуглуулаад явж байна. Тэгээ сая 400% бонус гэх нэг юм хэллээ л дээ. Энэ ямар урамшуулал юм бол? А тэр чинь чиний авсан датан дээр дөрөв дахин өржигдөж орсон 4G LTE дата бонус байхгүй. Тэгээ 400%-ийн бонусыг би яаж авах вэ? Чи 2 ГБ эсвэл тэрнээс дээш дата худалдаж аваад дөрөв дахин өржигдсөн 4G LTE дата бонус хэрэглэнэ гэж байна. Оо, ямар гоё юм бэ. Өөр мэдээллийг хаанаас авч болох вэ? Дэлгэрэнгүй мэдээллийг чи салбараас буугаад асуучих. Тэгээ далимаар SIM солиулчаарай заа. Тэгээ тэгээ. Баярлалаа. За bye.. Хамгийн том 4G LTE сүлжээг бусдаас түрүүлж байгууллаа.